дэлхийн дайраа залуучуудын дуу хоолой парламентдаа нэмэгдүүлж, залуучууд нийгмийн эдийн засгийн оролцоог бас нэмэгдүүлэх гэж орж байна. Залуучууд бол халамж ярьдаг хүмүүс биш байдаг. Залуучууд үргэлж хөгжил оролцоо ярьдаг. За төрөлхийн болгох өөрсдийнх нь дуу хоолойг хүртэлсэн гэдэг. Харамсалтай нь тэр хоёрын хооронд бүр тогтсон юм. Төр засаг болон залуучууд гэдэг нь хоёрын хооронд бүрэн тогтсон юм. Тийм учраас дэлхийн дайраа улсын намуудын хувьд залуучуудын оролцоог нэмэгдүүлэх залуу парламентчдыг бас илүү оруулж ирэх хэрэгтэй байна гэж. Энэ олон улсын туршлагаас харахад эмэгтэйчүүдийн оролцоо парламентд нэмэгдвэл нийгэм эмэгтэйчүүдийн одоо төр засгийн шийдвэрийг сонирхох, устрыг сонирхох сонирхол нэмэгддэг. Яг үүнтэй адилхан залуучууд парламентд орж ирэхээр залуучууд бас төр засгийн шийдвэрийг за дээрээс нь тийм дуу хоолойгоо өгдөг. Устрыг сонирхох сонирхол бас нэмэгддэг. За энэ нь шүүмжтэй байсан ч гэсэн зөв шийдвэр гаргахад илүү бүр дүнтэй юм аа гэж дэлхийд дайр үздэг учраас парламентд оролцоо залуучуудын маань нэмэгдүүлэхээр олон улсад зорч байна. Манаас ч маань. Хууль эрх зүйн орчныг хэрхэн яаж сайжруулах вэ? За дээрээс нь маань залуучуудын оролцоог нэмэгдүүлэхийн тулд нэлээд хөтөлбөрүүдээс явагдуулах хэрэгтэй. Дэлхийн улс орнууд бол менторлог хөтөлбөрүүдтэй одоо арай туршлагатай улс төрчдөн залуу улс төрчдөө дэмждэг туслалтай менторлог ийм хөтөлбөрүүд гээд залуучуудыг дэмжиж оруулж ирэхэд бас нэлээд туршлага дамжлага хэрэгтэй. Тэгээд залуучууд бас орж ирлээ гэхэд ямар улс төрийн зөвхөн залуу гэдгээрээс бас улсын тодорхой бодлого төвшүүлж орж ирсэн. Сар тахлын дараагаар залуучуудын эдийн засгийн оролцоо багассан. За дээрэс нэмээд яг нэг амьдралаа босгох ч байгаа цаг үедээр нь 2-3 жил эдийн засаг хөдөлгөлттэй байсан. Энэ цаг үе байсан учраас бас хөдөлгөлттэй байгаа. Тэгэхээр ямар бодлого залуучууд руу төвшүүлтэй гэдэг энэ харилцан арай бас олон улсын туршлага судлах юм чинь хэрэгтэй. Энэ дэлхийд арай бидний хувьд хандаад байгаа зүйл юм. Шрас ялангуяа Аз шиг хөгжиж байгаа улс орнууд бас залуучууд нь багшаа яваад хүчтэй барууны улс орнууд руу яваад эсвэл бол зөв зөвхөн хамт олон шийдвэрт итгэл алдах, оролцоогоо багасгах, ажил хөдөлмөр эрхлэн багасгах гэх мэт чинь ийм сөрөг чадвар байна. Хэцүү орчин бол харсангүй байна. Гэхдээ улсын намуудын хувьд сонгуулийн ялангуяа мөнгөний оролцоог багасгах зааш шаардлагатай. Мөнгөний оролцоо их байгаа цагт эмгэгтэйчүүд ч залуучууд ч үнийг бол ийм их төсөл санхүү гаргаж сонгуульд одоо залуучуудын дуу хоолой болох гэж оролцоход бол хэцүү. Тийм ч учраас сая сонгуулийн тухайн хуулинд төсөл санхүүгийн хязгааруудыг бас нэлээдгүү тавьж өгсөн. За дээрээс нь мэд явандаа ер нь төчлөсөн хөнгөлөөр сонгуулийг явуулснаар илүү бодлого ярьдаг хүмүүс сонгогдоход тус нэмтэд нэмэртэй. За дээрээс нь нийгмийн сегмент эмэгтэйчүүдийн төлөөлөл, залуучуудын төлөөлөл гээд энэ нийгмийн төлөөлөлөд сонгогдоход илүү их давуу талыг бий болгоноо. Дэмжижиг одоо бидний жалаг давны гэдэг юм уус төрөөс илүүтэйгээр бодлогын уус төрлөө энэ алхам хийж байгаа гэж сая бид сонгуулийн тухайн хуулинд өгсөн.